таны олон хэрэг цаадах чинь. Ийм учраас буруу шийдвэр гаргасан мөрдөгч прокурор шүүгчд хариуцлага тооцъё гэсэн ийм комитет маш их ирэх юм аа. Би уул нь энэний өмнө хэрэглээрээ хэлсэн штэ. Ингэж болохгүй. Мөрдөгч прокурорын бол буруу биш ээ. Яагаад гэвэл тэдний зүгээс гэмтрийг үйлдсэн гэж үзэж за яллах талын баримтууд хангалттай болсон гэж бодож оруулж ирсэн асуулт. Гэхдээ шүүгчийн хувьд бол өмгөөлөгчийн гаргасан үндслэл дээр маш сайн дүгнэлт хийж за хуулийн дагуу шийдвэр гаргаж байгаа байхгүй. Ийм учраас бид нар ийм шийдвэр гаргасан шүүгчнэртэй баярлалаа гэж хэлэх ёстой. Шүүгчнэр хэдийгээр хуулийн дагуу хийх ёстой зүйлээ хийж байгаа ч гэсэн нөгөө талаас ийм шийдвэр гарганад бол ил зөрөг байхгүй юу. Өргөн аймгийн Сумдуудын шүүгтэр очсон хүнийг амиа оруулахад хүрэх гэдэг зүйл ангитай өндөр ялтай хэрэгэл байслаа цагаатгач байлаа. Давзаалтчны шүүх нь хэвээр баталж байна. Усын дойч хэвээр баталж байна. Саяхан би өнгөрсөн 7 хоногт Хинтээ аймагт очлоо. Анхшдны шүүгээс хүн амны хэрэг бас цагаатгач байлаа. Ингээд бодохоор эдгээр шүүгчд маань өмгөөлөгчийн гаргасан үндслийг маш сайн нухацтай судалсны үндсэн дээр гарч байгаа шийдвэр байхгүй юу. Өргөн аймагт цагаатгач зэрэг бол 5 жил ус хэрэг. Хинтээ аймагт цагаатгач зэрэг бол жишээ нь 3 жил ус хэрэг байхгүй юу. Энэ бүх хугацаанд шүүх рүү маш олон удаа ирсэн, бутсан ийм зүйл байгаа шүү. Гэтэл энэ эдрэгтэй асуудлыг өмгөөлөгчийн гаргасан үндслийг маш нухацтай судлаж шийдвэр гаргаж байгаа шүүгчнэрт бол бид нар зөв үнэхээр баярлалаа гэж хэлэх хэрэгтэй. Энэ бол тухайн хэрэг маргаан талаасаа биш, тухайн хувь хүн талаасаа биш, тухайн өмгөөлөгч талаасаа биш. Хуулийг шүүгчнэр ингэж хэрэгжүүлж чадж байна гэдэгтэй л байгаа байхгүй юу. Тийм учраас хуульчт нь баярлалаа гэж хэлэх хэрэгтэй байхгүй юу.